Дубайн гэрээ бол гэрээ биш шүү дээ. Далд дуурхаан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөө гэж байгаа. Тэрний 2-4 байгаа тэр жил болгон энэ санхүүгийн үйл ажиллагаа засаглал, компани засаглал, санхүүгийн үйл ажиллагаа, энэ хөрөнгө оруулалтын зардал гэсэн бүгдийг хянах зорилгоор жилд нэгээс тоошгүй Монголын тал Монголын аудитын компаниар олон улсын нэгдлэн бодох бүртгэлийн стандартын дагуу аудит хийлгэнэ гэж заасан байгаа шүү. Тэрнийг ер нь хийлгэсэн юм уу? Компаниар шалгуулна гэж байгаа. Тэр аудит хийгээ шалгуулад жил тутам хийгдэх аудитаас гадна далд дуурхай үе шатны хөрөнгө оруулалтын зардлын хяналт тайлбарыг тусгасан хянах зорилгоор оюутгой компани тус шаарлалтад тохиолдолд нэмэлт аудит хийх аудит хийх хүсэл гаргаж болно гэж байгаа. Одоо манай Эрдэнэ оюутгой компани захирал ийм хүсэл гаргаж ирсэн юм уу? Энэ дээр яаж ажиллаж ирсэн юм? Тэр Сэдэн тэр оюутгой компани ил тод байдлыг ил тод байдлыг сайжруулах зорилгоор энэ чинь яг компани борлуулалтыг хинж байгаа юм. Борлуулалтын тэр асар том асуудал байна. Тэр сонгосон гарын зарчмаар гэж ер нь ингээд нөгөө хоорондын зээлжүүлэлтийг чинь хамар л үхэдгээдүүдийн хоорондын зээлжүүлэлтийг арамцлангт буюу одоо тэр сонгосон гарын зарчмаар OECD-ийн тэр зарчмаар явах ёстой гэж үндсэн гэрээний зарчмыг таас шаардж байгаа юм. Одоо хамар л үхэдгээдүүдийн хоорондын санхүүжилт болоод ирэх тэр Монтреал буюу компаниар дамжуулаад 15 банкнаас авсан зээлийг чинь дамжуулан зээлэхдээ лайбер нэмэх 6.5 болсон учраас энэ зээлийн хүүгийн хүүхэд чинь тэр кантри рискийг яаж тооцсон тухай үед энээс чинь болоод өөрөө шиг хөрөнгө оруулалтын хамгийн болохгүй болчиход байгаа шүү. Энийг л Батэрд нэг шүүн тэр яриад асуугаад байт юм л та тодруулж бүр сайн хэлж өгөхгүй бол ер нь зээлийн хүүгийн өндөр зардал энэ нөгөө талдаа бол капиталын нэмгэн санхүүж нэмгэн капиталжуулалтын болон трансфер прайс гэдэг чинь үн шилжилтийн яг ийм санхүүгийн болон уул уурхай хувьч нар таанад ажиллаж гин үү? Ерөнхий хэдрхий ерөнхийл яваад байгаа шиг санагдаад байна. Энэ дээр ер нь Эрдэнэ соёлгой компани захирал 92 бид нар одоо таачсан сайн мэдэн шүү дээ. Би нэг арам ланктийн зарчмыг шаардж исэн. Нэгэн капиталжуулалтын трансфер прайс нь татварын хасагдах зардлуудын тэгээд тэр дубайн гэж хэлээд байгаа төлөвлөгөөнд орсон тэр баахан татвараас хасагдах зардлууд менежментийн төлбөр өсөх болоод энэ асуудлууд ч одоо бид нар сая тэр үед гаргаж тавьж хөөцөлжөөж одоогийн татварууч бас төлөвлөж байгаа шүү дээ. Актиг тавьж. Энэ далдуурхан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөнд заасан тэр зардлын хяналттай холбоотой аудит хийлгэх энэ асуудлыг бид нар энэ төлөвлөлт удирдах зөвлөл Эрдэнэ соёлтойгоос 18 оноос хойш оюутлахад одоо шаардаж ирсэн байгаа. Гэхдээ одоогийн байдлаар бол яг энэ хүндлэнгийн байгууллагаар энэ одоо дүгнэлт тайланг бол ирүүлээгүй байгаа маа. Гэхдээ ер нь бол бид нэр 18 оноос хойш энэ ялангуяа энэ менежментийн үйлчлэгээний төлбөр, Риотинто сервисийн давхцал, замун одоо энэ далдуурхаан зардал, далдуурхаан геотехникийн одоо нөхцөл байдлаас шалтгаалсан зардлын хэтрэлттэй холбоотой юмнууд дээр бол хөндлөнгийн одоо аудитын компаниар дүгнэлт гаргуулах ийм ажил санаачлаад тэгэхээр ер нь бол 19 онд одоо төсөвтөн суулгаад ингээи 20 онд бол энэ ажил бол явж байгаа. За Зандан шатар даргын хэрэглэх газрын дарга байх үед одоо энэ 18 онд бол энэ OECD-ийн энэ Arms and Link буюу энэ сонгосон гарын зарчмтай холбоотойгоор зээлийн хүү яагаад ийм өндөр тогтоож байгаа энэ асуудлаар бол одоо тухайн үед сангийн амар ахлуулсан ажлын хэсэг гарч ажилласан байгаа. Энэ ажлын хэсэг нь ажиллаад тэгээд 19 онд бол Rio Tinto Turquoise хилдээ бол хилцээрд орсон. Энэ асуудлаар бол бас ажил бол үргэлжилж байгаа. Ер нь бол одоо Rio Tinto Turquoise хилээс бол энэ хүүг бууруулах асуудлаар бол одоо ялангуяа энэ төслийн эрсдэл замун одоо улсын одоо зээлжих зэрэгэлтэй холбогдуулан одоо энэ лайбер нэмэх 6.5 гэдэг энэс одоо буулгах одоо ийм боломжгүй гэсэн хариуг бол 19 онд өгсөн байгаа. Гэхдээ энийг бол одоо өөрсдөө Монголын талаас одоо тийм хүү байхтай их үсэр болох юм бол энийг одоо ярилцч болно гэсэн ийм ярьж байгаа маа. За тэр харилцан хамааралтай этгээдтэй хийж байгаа хилцлүүд дээр болохоор энэ хөрөнгө оруулалтын гэрээн дээр болохоор энэ бол одоо компанийн хуулийн харилцан хамааралтай этгээдийн зохицуулах хилцлүүдийг зохицуулах заалтыг бол мөрдөхгүй гэдэг ингээд заасан байж байгаа. Ер нь бол энэ бол одоо жишээ нь трансфер прайсын бас өгөөж бууруулж байгаа маш том ийм одоо
нөхцөлөж үзэж байгаа маа. За мөн одоо тэр ирээдүйд шилжүүлэх алдагдлын хэмжээ, мөн хөрөнгө оруулалтын одоо хөнгөлт зэрэг ийм асуудлуудаар бол энэ татврын асуудал байна. Татврын асуудлууд бас их байгаа. Тэгэхээр энэ нь бол 18 татврын акт анх тавьсан шүү дээ. Анх тавихгүй багч. Монгол Улсын хурлын 22 дугаар тогтоол бол Монгол Улсын эрх ашгийг хангахад чиглэсэн анхны одоо улсын хурлын тогтоом шийдвэр. Тэгээ нэг тууштай хэрэгжүүлж ажиллах нь бас ард иргэдийн нийтлэг хүсэл эрмэлзэл, энийг олон жил ярьсан. Тэгээ энэ дээр түлхүүр асуудал нь бол энэ Дубайн гэрээгээр зохицуулж байсан асуудлуудыг цаашдаа яаж зохицуулах юм бэ гэдэг асуудал. Хоёрт нь энэ нийгэмд бас энэ гишүүдэн тэр буруу сай ойлголтоор энэ Ганбаатар гишүүн тэр татвар төлүүлсэн юм шиг, эсвэл өөр гишүүдч төлүүлсэн юм шиг. Татвар бол яг үнэн зэрэг дээрээ бол татврын актыг 2018 онд биелгэх газрын даргавахтаа тавиулсан сангийн амар. А энэ шин биднүүсийн батлсан татврын хуулиар татврын маргааны татврын байцагч нэгэнд тавьсан л бол татвар төлөгч тэрнийг заавал төлөх үүрэг хүлээдэг болсон. А тэгтээ татврын маргаан бол дуусаагүй арбитр дээр явж байгаа шүү дээ. Тэр эн чинь 100% бас орлогод бүрдэх ёстой мөг үү гэдэг асуудал гарч ирнэ. Тийм учраас татврын маргааныг эцэлэх асуудал, зээлийн хүүг бууруулах асуудал, лайбер нэмэх нь 6.5 тэн дээр одоо эрсдлийн үнэлгээ энтэр гэж улс орны эрсдлийн энтэр нэмээд ингэж өндөр хүүтэй зээлжүүлээд байгаа. Нэг ялангуяа одоо бол зээлийн үгийн төвчин дэлхийд яар буурсан байхад ийм өндөр хүүгийн зардал дунаад байгаа энэ асуудлуудыг бууруулах асуудал одоо хамгийн гол асуудал байгаа маа. Ийм учраас энэ зарчмын асуудлууд дээр бид ахиз төвчл гарахгүй, татврын маргаан дээр жишээлбэл арбитр дээр ялагдах юм бол бид нөгөө сайн тараац нэг их 80 төгрөгч эргээд улсын өр болж буурах юм эрсэлттэй. Ийм учраас аюу тодорхой конкретны асуудал бол энэ татврын маргаан дээр ялах, зээлийн хүүг бууруулах, тэгээд энэ Дубайн гэрээгээр энэ зохицуулж байгаа энэ харилцааг лайв ер нь цаанаа бол 2-8 хүртэлх хувийн хүүтэй байхад зээлүүдийг лайбер нэмэх нь 6.5 гэдэг чинь одоо 10-аас дээш хувийн хүүтэй лайбер 6 урж байхад 12.5 хүртэл урж ирсэн. Ийм л өндөр хүүтэй зээлэнд л баригдаад байгаа хамгийн том санхүүгийн механизм ажиллах шүү. Энийг хуулиар бол бүгд нь хийцэн. Олон улсын гэрээний зохицуулалтаар энийг санхүүгийн сайн мэрэгчлэлтүүд ус ажиллах хэрэгтэй байгаа юм дээр. За тэгээ тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 6-гийн 2-т орулсан байгалийн баялагын өрөөгөөжийг ард нийтэд хүртээмжтэй байлгах үндэсний баялагын сан төлөвлөрүүлэх гэсэн энэ агуулгын хүрээнд энэ хуулийн томжийн өөрчлөлтөө шийдвэрлэх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу ойлгохын гэрээн дээр шин зарчмаар хандах зэрэг асуудлуудыг хууль эрх зүйн талаас нь гаргаж тавих зэрэг нэлээ өргөн том зураг харж ил ноёдлогоо дээр гэрээ хэлцээхгүй бол бас яг энэ байдлаар бас удаашрах төлөв байдлаа чиглэж байна. Тэгэхээр энэ чиглэлүүдийг анхаарч улсын хуулийн гишүүдийн сайн хэлсэн чиглэлийг ажлын хэсгээр анхаарч ажиллахыг 22 дугаар тогтоолыг тууштай хэрэгжүүлэхийг чиглэл болгож байна.